Сайн мэдсэн үзэгчдэд плейлист нэвтрүүлгийг маань өнөөдрийн дугаар эхэлж байна. Би та бүхэндээ хүргэж байгаа хамгийн анхны мэдээлэл бол жил болгон зохион байгуулагддаг Big Af Reggae Party-ны талаарх мэдээллийг хүргэх гэж байна. Ингээд та бүхнийгээ зохион байгуулж байгаа DJ BD-тэ уулзлаад байна. Сайн байна уу? Энэ өдрийн мэнд төргий. За, плейлист дамд бодож байгаа энэ өдрийн мэнд төргий. Та бүхэнд 5 сарын 12-ны өдөр болох Big Af Reggae Party-н талаар мэдээлэл хүргэхээр ирсэн байна. Тэгээд энэхүү партиг манай Anima Mundi Entertainment-ийн зүгээс жил болгон уламжлалт болдон зохион байгуулдаг байгаа. Тэгээд 2005 оноос яг дэлхийн хөгжмийн томоохон төрөл жанр болох Reggae хөгжим маань Монгол улсад өгүүлсэн бий болж, үүнтэй уялдуулан Reggae дуу хөгжмийн нэвтрүүлэг, радио нэвтрүүлэг, телевизийн нэвтрүүлэг хийж ирсэн байгаа. Үүний хамгийн том ар гамж нь болохоор Reggae Party-г 2005 оноос зохион байгуулж байгаа. Тэгээд үүнтэй уялдуулаад бас энэ удаагийн партиг маань Reggae хөгжмөөр сурталчлах, Reggae хөгжмийг олон танилцуулах энэ хөгжмийн онцлогуудыг хүмүүст хүргэхийн тулд бас энэ партиг зохион байгуулдаг байна. Anima Mundi Entertainment танилцуулж байна. Big Up Volume 2 Reggae Music Party 2013 оны 5 дугаар сарын 12-нд 19 цагаас I Loved Function House-д болох гэж байна. Big Up Volume 2 Reggae Party. Берлин хотоос ирсэн Reggae DJ Roots Rocket, Selecta BD, Soul Jazz хамтлаг, Jija, Мөнхбат Инхэмэр оролцох болно. Дэлгэрэнгүй мэдээллийг 952-33-2, 992-18-85 дугаараас мөн Anima Mundi Entertainment Facebook хуудаснаас Big Up Volume 2 Reggae Music Party. Reggae хөгжим нь яг сонсогчдод ер нь яг юу илэрхийлэх гэсэн хөгжмөрөө дамжуулж? За, хөгжим нь мэдээж 1960-ад оны үеэс Caribbean Arl Jamaica-с үүсэлтэй. Тэгээ яг хип-хоп, рок, техно гэдэг шиг, яг электро гэдэг шиг бас дэлхийн нэг Reggae гэдэг хөгжим том төрөл жанр гэдэг. Тэгээ Монгол улс нь араахан орж ирж амжаагүй байж хагаад 2005 оноос бас эрчимтэй хөгжиж байгаа. Тэгээ энэ хөгжмийн гол утга агуул нь болохоор инх тайван, хайр сэтгэл, халуун дулаан бүхнийг илэрхийлэн дуулдаг байгаа. Тэгээ хөгжмийн хэмнэлийн хувьд хэм болоос яг амт хөгжим талтай. Тэгээс дотроос яг хип-хоп, рок хөгжим шиг төрөл бүрийн жанр тус хуваагддаг байгаа. 5-6 жанр. Энэ жанрууд нь тус тустаас өөр байгаа. Тэгээд энэ хөгжим маань эргээд бүжиглэхэд маш хөвтэйгэн хөгжим хэмнэлт байгаа. Тэгээд залуучууд манаас хурж ирээ бүжиглэхэд бол аюу гоё мэдрэмж өгөх болно. Одоо ингээд сайхан халуун дулаан болоод гадуур янз бүрийн парти, шоу зохион байгуулж чинь тэр гадуур зохион байгуулж байгаа парти шоунаас танаа пари юугаар онцлог даваатай ажиллах вэ? За, тэгээд энэ удаагийн партинд маань бол гол онц нь болохоор Герман улсаас Reggae чиглэлээр тоглодог DJ ирсэн байгаа. Roots Rock гэдэг. Энэхүү DJ мөн 5 хүнтэйс Reggae хөгжмийн сэтг хүрэх болно. Тэгээ Монголын яг нь Reggae чиглэлээр тоглодог Soul Jazz хамтлаг, Дуучин Жижа, Инхэ Мөнхбат гэсэн уран бүтээлч 5 хүнтэй яг энэхүү чиглэлээр Монгол Reggae гэсэн хөгжмийн таа хүндээс хүрэх болно. Тэгээд бас яг dance hall гэдэг бүжгийн урсгал байдаг. Яг Reggae хөгжмөө энэ хөө бүжгийн аар бас гоё бүжгийн үзлбүрүүдийг бэлдсэн байгаа. Гэхдээ яг хөгжмөнтэй холбоотой арга хэмжээнүүд байгаа. Тэгээд энэ хөө хөгжмөөс дангаас хөгжмө гэх бас амьдралын яг хэм маяг болсон lifestyle. Тэгээд энэ тоолд бол бас яг Reggae амьдралын хэм маягийг танилцуулсан. Одоо жишээ нь үсний цэцэлтийг бас хэрхэн яаж хийдэг бодлоор жижигхан бас халан ажиллаад хийж үзүүлээд хэрвээ хийх хүсвэл Апрастал барбершоп манаас захиалга авч хийж үүний хүсэг мөн бас Reggae хувцлалтай холбоотойгоор бас Reggae дэлгүүр ажиллана. Тэгэхээр гээд улаан шорногоо өнгө сая энэ хөгжмийн өнгө болдог. Тэгээд зуны гоё хувцсыг таа хүм бас энэ хөрөлцөө ирээд Reggae хувцаар бас гоё боломжтой байгаа. Тэгвэл энэ партин дээр маань бүр нэлээ олон төрлийн үйл ажиллагаа явагдах юм байна шүү дээ. Яг тэгвэл нөгөө яг хөгжмийн галыг жинхэнэ утгаар нь бүрэн төгс хүмүүстээс мэдээлэл хүрэхэд бол яг нөхө олон арга хэмжээнд зохион байгуулж байгаа. Та бүхэн уралцэх ирэх юм бол нэг өрийг маш гоё хөгжмийн энэ шинэ хөгжмийн боловсролыг авахас гадна энэ хөгжмөдөө танилцаад мөн бас найз нөхдөдөө нэг өчиг бас халуун дулаан дотн нуур амьсгалтайгаар бас энэ хөө өрийг өнгөрүүлэх боломжтой.